Сайхан мэрэгжил эрэлт хэрэгцээтэй гэж зөвхөн нэг өнцгөөс харан ойлгож, сэтгэлийн хөөрлөөр хандаж шийдвэр гарган, сонголт хийснээс болж жинхэнэ ажлын талбар дээр гараад эзэмшсэн мэрэгжилдээ эргэлзэх, дургүй болох, авьяас чадвар дутагдах, ажил хөдөлмөрөөр бахархах, бахархал буурах зэрэг таагүй үр дагавар амьдрал дээр олон гардаг. Иймээс Баянгол дүүргийн засаг дарга санаачлалын ерөнхий боловсролын 11-р ангийн сурагчдыг мэрэгжлийн зөв сонголтод туслах зорилгоор албан байгууллагын үйл ажиллагаатай сурагчдыг газар нь очиж танилцуулах, улмаар гар бие оролцож бодит нөхцөлд орж ажиллах боломжийг олгож мэрэгжлийн зөв сонгоцгын удирдлагыг зохион байгууллаа. Өдөрлөгийн ганц ам 20-р сургуулиас эхэлсэн бөгөөд тус сургуулийн 11-р ангийн 105 сурагч хамрагдаж тухайн мэрэгжлийн сайн болоод саар талуудтай бичлэн танилцлаа. Жилээс жилд мэрэгжил сонголтын өдөрлөгийг бид нар өөр өөр онцлог хэв шинж тэгэр хийдэг. Сүүлийн үеийн судалгаагаар харахад бол эрэлт хэрэгцээтэй мэрэгжил гээд хүүхдүүд бол сэтгэлийн хөөрлөөр янз бүрийн мэрэгжил сонгоод ажлын байран дээр гарахаар түүний дуршил буурах, ирээд ажилгүй болох ийм нөхцөл байдал үүсдэг ийм эрсдлүүд их гарсан. Энэ чиглэлээр бид нар дүүргийн засаг даргын хамгийн газар дүүргийн засаг даргатайгаа хамтраад мэрэгжил сонгох өдөрлөгийг онцлогтойгоор зохион байгуулж байна. Бид нар цагдаа болох хүүхдүүд нь замын цагдаа дээр ажиллах, эмч болох хүүхдүүд нь эрүүл мэндийн төв дээр ажиллах, онцгой байдлын хилцэд ажиллах ийм ажлуудыг зохион байгуулсан. Энэ чиглэлээр энэ мэрэгжлийн сайхан тал, бас хүнд хэцүү тал, эсвэл хүний аймаа аврах чинь ийм сайхан байдгийг маань гэсэн ийм боломж нөхцөлүүдийг хүүхдүүд өөрснөө олж авах ийм чиглэлээр ажил зохион байгууллаа. Энэ мэрэгжил сонголтын онцгой ач холбогдол нь бол эндэ байлаа. Мэргэжлийн зөв сонгоцгын удирдлагын дараагийн байгууллага Баянгол дүүргийн эрүүл мэндийн төв байсан юм а. Ерөнхий боловсролын сурагчдын дийлэнх нь эмч, сувилагч болохыг хүсч мөрөөддөг гэж хэлэхэд хэлтэхгүй болов. Цагаан халаад өмсч чагнуур зөөж яваа эмчийг харж, эмч болох хүсэл мөрөөдөлтөд хөдлөгдөн тухайн мэргэжлийг сонгох гэж буй сурагчдад эмч, сувилагч хүний өргөсөн тангарахтаа үнэнч, хариуцлагатай байдлыг хоромхон хугацаандч болов таниулахыг зорьсон юм а. Ганзам 20-р сургуулийн 11-р ангийн сурагчид эрүүл мэндийн төвийн мэс засал хөнгөвчлөх хэм эмчилгээ хүлээ авах яаралтай тусламжийн тасгуудын үйл ажиллагаатай танилцж анхны тусламж хэрхэн үзүүлэх, хиймэл амьсгал хийх улмаар эргэтэн тус бүр эрүүл болоод өвдсөн зэргийг хит тавиа оншлогоогоор нарийвчлан харуулж тайлбарллаа. Баянгол дүүргийн ганц мөрдөөс сургуулийн 11-р ангийн сурагч. Тэгээд би өөр болохоор эмч одоо болно гэдэг бүр шийдчихсэн бүр. Тийм болохоор эмнэлгийн орчин одоо тийм талаараа мэдлэг муутайсан. Тэгээд Баянгол дүүргийн болохоор засаг даргын санаачилсан энэ бүтээрийн дагуу одоо өөрөө ирээдүйн инээр ирээдүйн ажлын байр тавилцсан аяр байж таа. Би 2 жилийн өмнө мэдлэг сонгосон ба. Тэгээд өнөөдрийн бол үнэхээр мэдээг юм аа мэдээч тэгээд яг ямар чиглэлийн юу гэж Замуу сурагчдын дийлэнх нь эмч болох хүсэлтэйгээ илэрхийлсэн бөгөөд сувилагч мэрэгжлийг төдийлөн сонгох үгүй болох нь ажиглагдж байсан юм. Энэ нь хүүхэд залуучууд эмч, багш, цагдаа, хуульч, инженер гэдэг хэдхэн төрлийн мэрэгжлээс цааш төдийлөн мэддэггүй энэ талын мэдээлэл хомс байдагтай холбоотой болохыг ч сурагчид хэлж байсан юм. Сувилагч мэрэгжил дэлхийн топ 10 мэрэгжлийн 2-т ордог гэдгээрээ онцлог. Энэ үеэр тус мэрэгжлийн онцлог болоод давуу тал өнөөдрийн нийгэмд сувилагч хүн эрэлт хэрэгцээ ихтэй байгаа. Эмч сувилагч хоёрын ялгаа уялдаа холбооны талаар тус эмнэлгийн сулхуу албаны дарга Нацаг Сүрэн сурагчдад танилцууллаа. Та эмнэлэг хэрэгжлээ одоо манай цай хэдэж байгаа хүмүүс зөндөө байлаа тийм үү? Тэрнтэй эмч өдөр тутам уулзаал үзэг гаддаг сувилагч 24 цагийн турш тэр хүнтэй хамт байгаа учраас тэр хүн өөр тэр балатны тэр гол дөрж байгаа уучин халуусан шүү. Энэ балатны нацгаа гоочин дайргүй холсон шүү. Энэ бүгдийг сувилагч өөрөө мэдэрч, эмчэд мэдээлж, ингээд энэ сувилагч хоёр гэж ажиллагаа өвчтөнтэй гурвлаа нэг баг болж ийж тэр хүн туссан өвчнийг эмчэд хийдэж байгаа байхгүй юу? Мэргэжлийн зөв сонгоцгой өдөрлөгийг инудаад хүний амьнасыг сахин хамгаалдаг эмч, эмнэлгийн ажилтан, цагдаагийн ажилтны ажил мэргэжлийн онцлогтой танилцуулахыг зорьсон юм. Мэргэжлээ сонгох гэж буй хүүхэд залуучууд мэргэжлийн тухай мэдээллийг авах явцдаа нийгэмд оруулах хувь нэмэр, ач холбогдол давуу тал, улмаар гарч болох хүндрэл бэрхшээл, эрсдэлтэй талуудыг ч судлах нь чухал юм.
сурагчдын дараагийн очих газар дүүргийн онцгой байдлын хилцээний аврах галун тарах 18 дугаар анги байлаа. Тусангийн хамт олон сурагчдад гамшигын үед хэрхэн ажилладаг, яаралтай дуудлага ирэх үед хэрхэн хүлээ авдаг, бэлтгэлээ хэрхэн хангасан байх зэргийг баттар үзүүлж, тархалтын сургуулилт зэргийг сурагчдын аюулгүй байдлыг бүрэн хангаж, бичлэн оролцуулж танилцууллаа. Зарим сурагчид мэрэглээ сонгосон байгааг илэрхийлж, энэ үеэр хийгдсэн сургуулилтыг бичлэн хийж гүйцэтгэлээ. За онцгой байдлын албан одоо за ард иргэд байгуулга аж ахуйн нэгжийн нэгжийг одоо гамшигаас урьдсан сэргийлэх нэгдүгээр хоёрдугаар нь одоо гамшиг нэгэн тохиолдсон гамшигтээр одоо бид нар одоо аврах тийм ээ хор уршиг арилгах одоо тухайн объекттээсэн гал түмэр байж болно гамшиг осл байж болно энэ дээр одоо аврах ажиллагаа явуулна гал удраа ажиллагаа явуулна одоо нэр хүндтэй бас эрсдэлтэй ийм байгуулга Бусдын амь насыг аврахын тулд өөрийн биеийг үлтон, улаан гал, усан шуурганы өдөөс нүүр тулан тэмцдэг баатарлаг мэрэгжлтнүүдтэй хагас өдр хамтайсан Ганзам хортмос сургуулийн 11-р ангийн сурагчид тухайн анчлын гэрэлгээгээтэй хэцүү хүнд үеийг ч мэдэрсэн юм. Учир нь аврах, гал унтраах 18-р ангийн талбайд сургуульд хийж байх зүйр галын дуудлага гэрж яаралтай арга хэмжээг тус ангийнхан хэрхэн хангаж буйг харж амжсан юм. Нийслэлийн Баянгол дүүргийн 18-р орны гал унтраах хэлц дээр ирсэн. Тэгээд одоо гал унтраах тэгээд ховцос одоо наазахын багц хэрэгсэл зэрэгтэй танилцж гал унтрааж үзлээ. Яг ажиллагаанд дээр зөвхөн гал унтраах нэгэд ярьж байгаа гинт дохой дугаараа тэгээд хүмүүс нэр ирэхэд тэгээд эхлээд сандраад яагаад байгаа юм бэ гэх. Тэгээд хувцас тайлж аваад явах нь гал гарч ийн л гэж бодлоо. Ара өөрөө дагсан. Яасан гэвэл ийм хогмог гарах юм бол өө ажиллаж байна үзлэг хийж байгаа манайх ингэж байгаа гэдэг энэ уцаараа залгаад хийж байгаа гэсэн. Тэгэхгүй бол салаан нарамс дээр дуудлага үлээ авах чинь тэр энэ станцаар хариу өгөх байл тэгээд суудлаа. Тэгэхээр чи нүнгээрээ байн байн нарс тава юу болж ийн нарс тава хаана явж ийн нарс тава ажиллаж гинөө яаж ингэ байн станцаар яриад авах хэрэгтэй шүү за. Тэгэхээр манайх өнөөдөр мэрлээ зөв сонгоё гэдэг өдөрлөөр тэг 18 дугаар ангийн гал сонох байранд ирээд би болохоор өөрөө энд яг дуудлага хүлэн аваад тэгээд буцаад ахлахчтай мэдээд ер нь бол яг ингээд нэг тиймэрхүү үйл явц яасан. Тэгээд энэ бол маш хариуцлагатай үйл ажил юм байна гэдгийг ойлгосон. Тэгээд ер нь бол амар хариуцлагатай агчнаар байдаг юм байна. Амар сандард юм байна. Шуургад юм дээр хүмүүс нь яг тэрэн дээр нөгөө нэг амар сайн ажилладаг Тэгээд амар сандардгүй би олно гэж амар сандраад хажуудын саяудын хин дуудлага орж ирэхэд бол амар сандарлаа. Мэргэжил сонгох өдөрлөг нь бол биднэрт маш хэрэгтэй зүйл юм. Яагаад гэвэл яг бид нар ийм мэргэжил байдаг гэдэг юм мэднэ. Гэхдээ яг ингэж ажил дээр нэрэд яг ингэж өөртөө яг энэ хүмүүс яг юу хийдээн яг тухайн үед яг ямар нэг зарчмаар ажилдэн гэдгийг яг мэдэж аваад хэрвээ бид нэр ийм мэдрэлтэй болвол яг ингэж ажиллах юм байна да гэсэн тийм чиг баримжааг олоод магадгүй эндээс хүүхдүүд за ер нь ийм мэдрэлээр л эзэмшэл би ийм мэдрэлээр л явна гэсэн хүмүүс ингэж санаа авч байгаа бах тийм учраас яг ийм өдрлөг зохиож байгаа Баянгол дүүрэгтэй байлаа.